Abi çok kör kızın oraya. Kör kızın oğrunu da yapacağım. Kör kızın oğrunu da yapacağım. Дөрөн цагаас барьсан байгаа сургав шүү. За ингээ хонжир. Миний ахын тоглож байна. Нэрмэн 82 тоглож байна. Аа ч өгч. Энэ шт, энэ шт. Энэ арас. Ого, кишгэд дээ ой, хай нэг. Доо таарач. Заав охины нүрэн дээр үл бүтэх юм гараад тэгээд Завхан аймгийн Досон Зингис сумын нэгдсэн эмнэлэг гээд сум мөртлөө айгуу сайхан том сум байна. Тэгээ энд ирээ даава хоёр үзүүлэхээр орлоо. Тийм байна. Хэдэн ашаар үнэ. Тэр бием омраа. Хатас зэн гарын. За солонготын даваад авахаар явж байна. Нара мэнэ хүйвэ. Сано. Цаваан гитэ. Тэгин. Хам мэнэ хүн. Хүй мэнэ хүн. Тама ерген тоор юу байгаад байгаа мэнэ хүн. Сарлаг сарлаг мэнэ.
За үгүй солонготын даваа даваа явж байна. Солонготын даваа. Бороо орж байна. Солонготын даваагаар товж байна. Сааранган тариа торгын тогоо ирсэн байна. За ингээд За энд нэг юм үйл ажил явж байна. Юу болж байна вэ нүгэр? Хаад хийж байгаа юм ба шүү дээ. Хатлаг хийж исэн юм уу? Уулын томд цааг нь яваад байгаа юм. Ба гараад байна уу? Нурц юм шиг харагдаад байна шүү дээ. Яа сайн уу нэ? Сахаа илж гэнэ үү? За хайч. За мэд өйн. Ямар гоё усч. За орсгол усч. За ма. За. Та бүгд дээр. Уу! Аваад тийрэ. Аа, дахиад. Та да бүгд дээр дөдөш. Сааранга аймгийн их тамир суманд ирсэн байгаа. Хоргын дого. Наач юм хадана шоч гэсэн. Ажиллаж байна. Завин дэрээс. Яа мэс. Тэгээд имэтэр садлагч өгч хэж тажилна.
Совта өөрөөр нь өөрөөр таагаан дээ, зүгээр байрны юм ээ. Совта өөрөөр нь барилчих. Тансаг юм байх юм, экспороо барилчих. За, ингээ байцгааж байна. Амьдрал хэмээ хаачих чуу. Ой, машин хаачих зүрх авахгүй 10,000 шагаан дээ. Яа, машин мэлээ гачих хөөе. Хэ машин мэл анаш. За, юрөөлээ, зүгээр юрөөлээ. Юутэлээ аян зам. За. Юутэй бай. За, хэл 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 урд хэл. Аян зам. Аян зам. Аян зам. За. Ariger hige jojonso ha Дуул дуул юм ээ. Сайхан дуул. Эртнах голтон суудаа эртнахаа. Би зураг аваатхыг. Голтон суучих энэ. Оо.
За сүүнө кимчиж өгөө хилээ. Солонгос дээр сүүн гэсэн шиг тасархаа хийж байна. Аа манай гантлах шээ мөнгө аяганда. Ахтаа аяганда. Кимчиж өгөө хийдэг хүн юм таны дэлхий дээр харсан уу? Тасархаа юу? Наасыр ой сугай хинэ наасыр ма Сүүн завд хүн байгаа юм байна гүр. Сүүн гайд та. Тэгээд үсээ. Энэ тийм үү? Эцэг гэдэг бол байхгүй. Далхных нэг байхгүй шүү. Далхных нэг дотоод байхгүй. Гүг. Исүгэ. Миний харуул гарчээ. Чи. Чулуун давстай байх уу? Давстай юу? Шүлжийн ойл суул гэсэн. Ууш тийш та хамгийн гол гол юм чи. Шүлжиг эс. Тэж урагшаа олчоор юм. Хоёр явцсаар гад. Энэ томлог тамир гэдэг ресторан дээр ирж сайхан оройн зоог барьчаад одоо тэгээд дахиад явах гэж байна. За явах юм нөхө. За явъя. Аа хоёр тайхар чулуунд ирсэн. Маш их нөхө. Тэнд зогсохтой энэ. Тайхар чулуун томлог тамир гэдэг тайхар чулуун. Ийм гоё газар ирсэт. За яваа. Маш их нөхө. За өнөөдөр харанга цэнхэр сүмд ирж сонсон. Тэгээд энэ шоргоолт зараад ирлээ. Хайдуу минь охоо. Гүүгүүрээ салцураа гүч. Шоргоосны нүүдэл болтой яг ингэ ороод ирлээ. Хэлсэн дасрахаа дээр ирсэн чинь гой нуур байт юм байна. Аа охин нуурдас ч юуий би нөх юу хийж байгаа. Аа. Харе. Аав их аавар гар. Хамбарла. Аавар гар зүг аав яв. Заав ко эн гом идчихэд гэр лугаа явж гээ. Эн юу вэ минь охо? Баахан нохоо байна уу юу? Тэгээ мо энд бас нэг бор биш тартаа минь. Маш очтой байна. Морт. За явъя минь зогсож байгаарай.
За хоёр хөдөө 3400 км аял хийчихэд ирлээ. Тэгсэн чинь охны хацартаар ингээ улаан аянд туураад тэгсэн чинь үлд гинэ нохоостой их ойрхон байсан. Нууц үйдэй байж байгаад гарч байгаа юм байна. Тэгээд ийм юу ачлаа. Дараа нь бид ирэхээр жана. Даа. Бод но 200 км аялаад өгдөө тээ. Тий. Саран жоо хонцгоо шүтээ. Яг л миний буруу биш шүү. Сайн хараагүй. Чиний буруу байсан байна. Нүүрэн дээр гарсан юм чи. Усан дээр гарсан бол ус ч өнө гэж шүү тохоо. Ош. Штор. Да, daar is het weer.